За тэнгэрийн зурд зэрэг жишээлхэд үхээд 7 хоногийн зурд тэнгэрийн зурд юм уу эсвэл хүн тэргүүтний зурд болж явдаг байна. Бусад үеийн ирэхээр авах урах учраас зурдын хөрөнгө өөрчлөгдөж болдог байна. Зурдын хөрөнгө өөрчлөж бусад дээр ч мөн адил буюу гэж. За энэ сайн ойлгохгүй байна. 7 хоногийн зур тэнгэрийн зурд юм уу эсвэл хүний зурд болж явдаг. За яг хуу тэнгэр хүмүүнийхэн дээр 7 хоног дотор бол бас тэр засварын төрлийг авч байгаа л тэрний дараагаар бол өөр рүү шилждэг байдаг гэж байна шүү дээ. Төрөн урдчин болвол тэр нэгэн тавчсан зурдын төрөл бол өөрчлөгдөхгүй гэж гарсан тийм ээ. Одоо энд болохоор зурдын хөрөнгө өөрчлөгдөж болдог байна гэж яхин үүлийн ирэхээр урах учраас гэж. Яг хөө түрүүн бол 2 номон дээр гарсан тийм. Гэхдээ сүүлийн дээр хэлээд байгаа номынх бол бас гол одоо гол номд бол байхгүй байна гэж хэлжсэн шүү дээ. Энд бол өөрчлөгдөж болно гэж нэгдсэн байх юм. За түүний дараа төрөл авах ёс гэж байна. За умайд төрөх зур төрөлтөн. Энэ чинь 4 янз төрөл байна гэж хэлж байгаа. Умайд төрөх байна, өндөгнөөс төрөх байна, чийгэнд бас төрөл авах байна. Гинт тэр нь хувилан төрөх байдаг гэж. За умайд төрөх зур төрөлтөн төрөх орондоо язгуур таарах уу, амтнаа үзэж харах буюу тоглож наадмаар бодогдож улмаар төрөх орн руу одох хүсэлт эзлэгдэнэ гэж. Тэр төрөх гэж юм руугаа нөгөө сүнс чинь очие гэсэн хүсэл гарч ирдэг гэж. Тэгэхээр эхийн умаа төрөх гэж бол тэр эхийн умаа руу очих гэсэн тийм хүсэл гардаг нөгөө сүнсэнд чинь. Эцэг эхийн бөөн гэж улаан цагаан хоёрыг шууд харах болно гэж. За нөгөө бидний хараад эхийн цагаан эхийн улаан тус гэж хэлдэг шүү дээ. За одоо шинжлэх ухаанаар бол 2 тийм янз эс байна. Тийм ээ. Сперматозит ч үлээ тийм эсүүд очиод нийлэхэд тэр завсар бол сүнс ор тогтно гэж. За эцэг их хоёр хөвтөж үлдээгүй байсан ч тийм бөө хэмээн элбийн адил үүснэ гэж. За ижээ аав хоёр нь одоо бас унтж байгаа, хувьдж байгаа тийм бас бодогддог гэж. Тэр үед очино гэж байгаа цагаа болоод. За тийм биш байлаа ч гэсэн тийм одоо үйлдэл явж байна гэж тэр сэтгэлд нь болдог. А түүнээ хүсэл шунал төрж эхэлнэ гэж. Бас тэр одоо бидний сүнс чинь их жаргалтай очичаагүй. Цаагаараа тэр шуналаар үүдэгдэж төрөл аваад байгаа байхгүй хүний төрөл энэ номод төрөл авж байгаа чинь. За чингэхдээ им бол төрөх бол бас имээ салахын хүсэлтөөр эрд тачааж хамт хэвтийн хүсэлт авна. Тэр эрэгтэй хүүхэд бол ихэвчлэн ижидийн одоо шунсан байдаг гэж байна. Шунал гэж тачаач. Эмэгтэй хүүхэд бол аавда тачаасан байдаг гэж. Тэгэд төрөл авдаг гэж. Үнэндээ эцэгхэн харж байгаа бус бөөм цус хоёрыг эндүрч хардаг аа гэж энэ югзэрийн явдал гэж налжирч өдвийн саа гэдэг номноос гарсан байна. Тэр чи яг хуу үүлийнхаа ирэхэд тэр ижээ авдаа шахтар шаглаад байгаа юм биш. Тэр хоёр бөөмийг эндүрээд байгаа гэж. Нөгөө хоёр эс вэ штэ. Өөрийнх нь биеийн хэсэг бол нэг нь яс болох гээд нэг нь цус болох гээд. Тэр мэтийн хүсэл ориглоод ирэхин цагт хэдийн шинэ дөтлөгч хэдийн шинэ ориглож ирэх учраас эмэгтэй гар хөл зэрэг босод юу ч харахгүй зөвхөн эр им хоёрын бэлэг төдийг харах буюу гинт хин нэгэнд уурлангууд зуурдын төрөл өхөл эгүүтгэн төрөл авах нь тэрэ гэж. Тэгээд нөгөө зуурдын төрөл чинь бас нисвансаар хагчиж уур хурж нэгэнд нь дурал нөгөөдөгт нь дургуутж байгаа болохоор уур хөдөлдөг гэж. Тэгэнгүүт югүүтээ төрөл авдаг гэж. Ингээ нэг өхтэйч нэг бас л нэг уур шунал нийэмтай тий төрөхтөөч нэг уур шунал агуулж төрөөд байгаа юм шүү дээ хүмүүний төрөл гэдэг чинь. Тийм учраас бидний зовлонгоос хавцах байгаа уур шунал хүслийг л одоо үнэхээр байхгүй болгож чадхал юм бол дараагийн тэр төрөл авалтанд байдаг юм уу тий. Тэр хэдий ч нэл их шунсан, мунхарсан хэмжээд төрөхөөрөө л мунхаг байгаа. За ягаад зарим хүн чинь төрөлхийн одоо ухаан сайн байдаг, зэрэг байдаг, зарим өөр байгаа даа шүү дээ. Тэгээ энд чинь бол тэр урдын тэр одоо сэтгэл санааны төрөл авах үеийн одоо тэр арай л сэрэг, арай л одоо шунал нь бага, мунхрал нь бага, тий? Хүсэл нь бага л байх хэмжээгээр л илүү одоо оюун ухаан нь илүү сайн байх. Аливаа харагдаж тийм байж зарим хүн юмд шунал ихтэй, зарим хүн шунал багтай. Зарим хүмүүс ихтэй, зарим уур ихтэй, зарим багтай, бүр төрөлхийн хүүгүүд хүртэл юм байна. Ингээд эцэг хоёрын хүсэл хүчтэй оргил дур хүсэл буухын сүлжээд ихүүн туслал гарна гэж. Түүний дараа нөгөө эцэг хоёулангаас бөөм цусна тусал лавтая бууж ирдэг гэж. За тэр хоёр ихийн умаад холилдож тогтноо. Үлгэрлээ сүү көөрүүлж хөргөж загсаахад сүүний дээгүүр өрөм тогтохтой адил боёо гэж. Чингэхтэйхэнд нөгөө зуурдын амтны төрөлд өгөө болно гэж. Нөгөө амтэн чинь одоо ингээд тэр материллаг талаас нь эцэг хоёрын тэр цагаан улаан дослох хоёр нийлээд тэрний завсар бол нөгөө сүнс бол одоо үүлийн ирэхээр тэр завсар орж буугаад ингээд сүү хөөрүүлэхэд ахсаахад сүүний дээр өрөм тогтсонтой адил боёо гэж. Ингээд шингээ юмны дээр ингээд жижигхэн тогт. Одоо энэ
процессыг одоо тэр бид нар видео энэ төр үзэж болно шүү дээ. Яаж хүн өөрлөө тогтсон юм бэ гэдэг яг л гараад ирж. За чингэхтэй хамт зуурдын төрөл байхгүй болно гэж. Үндслэн эргэтний нарийн бүдүүн махбодууд нөгөөх бөөм цусны нийлмэл хоромлоос бусад эдис эргэтнүүд төрж гарнаа. Тэр цаг тийм идэл орших болсноо төрөл авлаа гэж үзэх болоо гэж. За тэгээ жижигхэн тийм эхний ээлжинд бол тэр бөөм нийлмэл хоромлоос эд эсүүд бол жоохон тогтвор үүснэ гэж. Тэр цагт тийм идэл орших болсноо. Тэр завсар бол тийм мэдлэг сүнс оршино гэж байгаа юм. Одоо тэр шинжлэх ухаанаар ч гэсэн тэр завсар яагаад ингэж тэлж яана вэ? Тэр жижиг бөөмс чинь даавал юмны дотор нь ингэж хий орсон учраас тэр чинь голдоо ингээд хоосон зайтай байна гэж аахгүй. Хэдийгээр тэр хоёр эс ингээд нийлж байгаа ч гэсэн голд нь тэр хоёр бөөмийн завсар чинь хоосон зай байна гэж. За бүр физикийн нарийн юугаар авах юм бол ерөөсөн тэр хамгийн жижигхэн бөөм байлээ ч гэсэн 99% нь хоосон гэж. Жижигхэн ийм бүрх юмнууд ингээд хоорондоо ингээд дандаа ингээд дунд нь ийм эрчим ийм хоосон зайнуудаар ингээд холбогдсон байгаа даа шүү дээ. Хамгийн жижигхэн одоо бөөмийг тийм физикийн юугаарч аваад үзэх тэр чинь 6 жижигхэн ийм одоо ширхгээс тогтцсон. Европод аль хаана байлаа? Шведэд байлаа одоо атомыг хичнээн 1000 дахин томсгосныг харуулсан ийм нөгөө юу монумент хөшөө. Тэгэхээр тэр 6 ийм зүйл байгаа байхгүй. Тэгэхээр тэр хөшөөг тухай атом физикийн тухай огт мэдэхгүй байж хахад атомын тухай яг хиймд заргаж лээсэн. Бурхны шашны номыг бид нэр заалгаад үзэхэд 6 зүйлийн одоо юмнаас тогтноо. Эхлээд дунд нь нэг цэг шиг зүйл байна. Тэрний дээр доорлоод одоо баруун зүүн хойд урд гэсэн дөрөв ингээд дүлпрэн чогжийн чамд дүлпрэн дүл дүгээс горвоно гэж. Нэгэн одоо жижигхэн хумхын тоосыг 6 хумхын тоос хуран тойр тогтоод одоо тэндээс анхны бол одоо тийм биес үүснэ гэх номонд гарч байгаа. Физикийн нарийн юмыг бурхан ном дотор хумхын тоос гэж хэлээд тэгээд тэр хідэн тоотой байгааг бурхны шинтэй улсууд тэр микроскопоор харсан юм уу, харж байсан юм уу, нарийн юм хийсэн юм уу? Яаж тэд нэр мэдсэн? Эсийн дотор байсан юмнуудын бүтцийг бурхны номонд гаргасан. Тэгээд тэр тоон зөрөхгүй л байгаа байхгүй. Хэдэн сая томсгоод хөшөө хийчихэд бурхны номон дотор яг 6 одоо нэг эсийг 6 юу тойрсон байна гэд бурхны 6-аас айлтчихна гэд шүлглээд айлцсан мэт юу нэ дүл дүгийн 3-аа дүлпрэн чогжийн чамд гэж хамгийн хуваагдж хамгийн жижигхэн хэсэг байна. Тэдгээрийг бол 6 одоо дэн огдон чогшидэн дэн огжийн чаа гэж байгаа байхгүй. Дээд доо тэгээд дөрвөн зүгийнх нь 6 юм бүрдсэн. Тэр додон эс бол хамгийн одоо жижиг хэсгийн хамгийн жижигхэн хэсэг байна. Тэрийг тойроод 6 эс байна. Ингээд одоо томсч эхэлж байгаамаа. Тэгээд физикээр бол тэр чинь хооронд нь ингээд ерөөсөө яг үндэ бол хоёр эс чинь хоорондоо ингээд турахгүй. Би ч гэсэн юм дээр сууж яах гэхэд бид яг сандал дээр өөрийнхөө биеийнхэн идэр хүрээгүй гэж байна. Сандлын төд түлхэлцэж байгаа хүч бидний энэ одоо биеийн түлхэлцэж байгаа эрчим хоёр ингээ хоорондоо түлхэлцэхээр бид нар бол юмд хурж जैन, шүргэж जैन, тулж जैन гэж байгаа болохоос яг үндсэндээ хоёр атом өөрөөсөө ерөөсөө хөтөж хүрдэггүй гэж байна. Би чинь юмнууд ярьж байгаа. За тэгээд тэр засвар орснороо төрөл авлаа гэж үздэг. Ийм төрөл авахтаа буян багтаа нэгэн доод төрөлд, буян багтаа нэгэн доод төрөл солигдож умаад орохын үст уйл цорхрохтуу гарах шиг. За намаг шавартай харанхуй хойд шууд одох хайдлын үзэгдэл урнаа тэр нүглийнхаар одоо төрөл авч явах юм бол төрөл нь солигдоод нөгөө зуурдын төрлөөс аваад умаад нөгөө хоёр эсийн засвар орох үед бол юу мэдэгдүүхээр цорхрохтуу гардаг намар шавартай харанхуй ой шууд орох хайдлын үзэгдэл үзэгдэнэ. Сайн үйл үлдэгчтэн дээд төрөл төрхөгөд яруу уянгатаа дуу сонсогдно. Сайхан орон байшин хэмжээл шүүх орд харшийн зүг одох зэрэг үзэгдэнэ. Тэд бас хөвлөд 38-7 хоног хөл гар бие эрэхтэн бүгд төгс төгөлдөр болдог. Ингээд 4-7 хоног төрдөг юм а гэж. 38. За бид нар бол 10 сар хийхэн хөвлөд гэдэг юм шүү, тэ. Тэгтэл яг амьдралд харахад бол 9 сар тайл гаргадаад байгаа байхгүй юу. Тэгт энд бол 38-7 хоног гэдэг чинь бол хэд вэ? 8 сар нэлээд гаруутай болж байгаа. Тэгээд тэрэнд бол яг одоо хугацааг үүслээ. Тэрний дараа
ямар нэгэн үйлдэлгүй байжгаад 7 хоног тэгээд төрнө гэж байгаа. Гэхдээ те 38-7 хоног гэдэг чи одоо нэг хэд 8 сар 8 хоног ч юм уу те тэгээд дахиад цаатал дээр нь 7 хоног. За 9 сар 9 сар гэж нь тун багцааны юм байна. 12 хоног гэдэг чинь хагас сарын болчихно баг. 8 сар хагас. 8.8 те. Ингээд тэндээ 9 сар жаахан илүү гараад төгс боловсруулаа. За ер нь бол 9 сар гарчих юм бол ерөөсө төгс болчихж байгаа юм байна. 8 сар болоод гүйцэх боловч төгс бос байна. За 8 сар бол ерөөсө гүйцэж байгаа. Тэгтээ төгс бос болоо гэж. 6 юм уу 7 сар бол огт гүйцээгүй бөгөөд эд эрхтнүүд дутуу байна гэж. 6 юм уу 7 сархан бол гүйцэд болоогүй байдаг юм аа. Эдгээрийн талаар дэлгэрэнгүй хөвлөд орших уу гэдгээс мэдэрээ гэж юм хөвлөд орших уу тустай ном байна. Алдаж өгөө гэдэг ном байдаг лөө. Тэн дотор байгаа гэж. Ингэж харч. Хэрвээ төрөх орноо одох хүсэл төрөөгөө тийш очихгүй гэж. За нөгөө сүнс чи өөрөө нэг тэр төрөх орн руу явахын хүсэл гараагүй тийш очихгүй. Очихгүй болохоор тэнд төрөхгүй байж болдог. Очихгүй болохоор тэнд төрөхгүй байж болно гэж. Тэгэл одоо энэ физикийн марч гэсэн яг яриад байгаа. Одоо энэ тэр бор гэдэг нэг физик эрдэнтний судалгаа тэр шиг байдаг шүү дээ. Игэл бөөмсүүдэд хүний оюун санаа нөлөөлөд байна. Оюун санаа нөлөөлөхгүй бол бөөмсөөс өөрсдөө хөдөлгөөн бас хийж аач гэсэн ингээд нэг тийм юутай хөдөлгөөн хийгдэхгүй байна гэдэг байхгүй. Тэгэхээр тэр нөгөө төрлийн сүнс ч гэсэн өөрөө тийм ээ. Тэр чинь нэг биедгүй сүнс яваа шүү дээ. Тэр чинь өөрөө тийм нэг юм үйлдэл хийж байгаа зү. Өөр тийш очие гэсэн хүсэл дотор төрж байна шүү дээ. Тэгээд тийм чи хаана очив гэсэн хүсэл төрсөн учраас тэрэн тэрлүүгээ бол одоо од хорноор гочдөг гэж. Ижиг ихийн хэвлээд төрөх юм уу? Юуны төрөх юм уу те? Тэгээд тэр ерөөл одоо тавьдаг шүү дээ. Гандан деважингийн орон төрнөө. Энэ тэргээ бидний имээ уншаалаад шүү дээ. Деважингийн оронд л очиж төрөх юмсан гээл нэг. Тэр имээ буруу мунхаг буруу имээ гэдэг байгаа биш. Дэлбэрал болоо өргөө гандан деважингийн орон төрнөө гээл тэр имээ 30 хэдэн жил 40 хэдэн жил ингээд суугаал байлаа. Тэр хүсэл биелэн хүсэл нь одоо тэр хүний хүсэл болчихно шүү дээ. Мөрхийн цаг тэр бодол биелэн шүү дээ. Манай имэйл миний мэдгэн энэ л нэг үсээ авсан чавган зүн байсан. Тэгээ их хэмжээний тим ерөөл ном энэ төр их уншдаг. Сүүлдээ бол манай имээ унтаад байгаа царайд байгаа мэдхгүй өөрөөр уншаад байдаг гэсэн шүү дээ. Та босоод цай байгаа уухгүй юу сэрцэн бол гэхээр дуурахгүй. Тэгэхээр номоо уншаад дуурахгүй байгаа юм бол байгаа юм байлгүй дээ гэд нөгөө уншаад усгааг нь харахаар хорхироод унтчих. Тэдрэг ингээд яг тэр уншдаг тоомоогоор нь яг уншаад байдаг. Үүрээр дөнгөдөл нь уншаад. Тэгдлийн дадуулдаг юм байна л да. Там төрх үйлийг үлдэж бас хураачихсан байсан хэдий ч ямар нэгэн зэргээр хонь гаргах гахаа шувуу язах зэргийн үйлийг үлдэгчид зуурдын төрөл дээрийн төрх оронд нь хонь гаргах зэрэг ажил зүүд шиг зүүдлэгдээд ирэхээр урд сурсан ажилтан баясал төр тийшээ гүйдэг ажээ гэж. Айхтар там төрх үйлдэл тийм айхтар нүүл хураачаагүй ч гэсэн нэг хонь алж байгаа юм шиг энэ төр ийм юм одоо ядалж байгаа хаа шувуу ядалж байгаа зэрэг тийм одоо үйлдэл нь тийм юм баясалтай сонирхолтой хийж явах юм бол яг төрөл зуурдын төрөл аваа төрөх гэж байтал чинь тэр нь одоо дасан сурсан ажил нь баясал төрж гэж. Тэр нь сайхан санагдангууд авчид тийм бодогчтойгоо зэрэг тэр төрөл нь очиод нөгөө тэр одоо доод адгуусан төрөх авчид төрөл рүү авчдаг гэж байна. Тэгэхээр тэр үхэн сэтгэл чухал байгаа. Хэдийгээр өөрөө тамд төрөхөөр тийм муу үйл хэвлдэггүй хүн байсан мөртөөсөө нэг дэмий юмд аваачаад дуртай байсан чинь төрөл авахын үед нөгөөх нь бодогдоод тэгээ очиод дэмий юм бодогдчихгоо одоо нөгөө шал дэмийг одоо нэг хаалга руу очиж орчих нь шүү дээ. Онгоц нэг сайхан одоо юу гэдэг нь гоё арал руу явах гэж гоё онгоц руу орох тикеттэй байж тэрүүхэн завсар нэг дэмий юм сонирхож гүйж ягаад нөгөө тийшээ явах онгоцных нь хаалга руу орчиж болох юм байна л да. Тэгэхээр тэр нэг тийм дэмий юмд хүн бол их хайхтар сэтгэл зүрхээрээ их одоо даруй юм хийж байгаа ч гэсэн тэрэн дэмийг юм гимшилтэй хийж чи явахтай ер нь тий. Нэг л одоо ан агнахад загас агнахад байт юм уу амтны ам таслахад за юу ч байсан тэр нэг тийм одоо таруу юм тийм хүн их айхтар дурлж хийж хэрэггүй л гэж. Тэгэхээр нүгэл юм да гэж боддог сэтгэж чинь л өөрөө тэрнээс тэрийг хийж яхдаг айтай хөнгөл байгаа шүү дээ тий. Энд чинь дэмий нүгэлдэл гэж боддог хүн чинь. За одоо яалтчгүй л одоо амьдрал юм да хөргөө одоо тэгчлээ. Тэгтэл энэ нэг
нүгэлтэй гээл тийм аа яадных юм гээл одоо яаж байгаа хүн бол нэг тэр сэтгэл нь өөрөө татагдахгүй байгаа учраас тэр юмдаа хүн дуртаагүй л байгаа шүү дээ. Чингэхтэн төрөх төрлийнхөө дүрсэнд уурлангууд зуурдын төрлөөс салж төрөл авах уу гэж. За ийм юм болдгиймаа гэж байна. За там түүнтэй адилаар бэрдч мөн ингэ төрөл авнаа. Адуус там бэрд хүмүүн хүсэл тэнгэр дүрстэй ертөнцийн тэнгэрийн орон зай зэрэг төрөх цагт өөрийн язгуур нэг амьтныг тухайн орондоо баясгалантайа харж үзэх ба улбаал нь тэрлүүгөө тэмүүлж очно гэж. Ингээд төрөх орондоо уурлах сэтгэл төрмөс оршихун гişүн хагд төрөх орондоо оддог хэмээсэн билээ гэж. За иймэрхүү санвааргүй үйлтэн болон гахааны 8-чин бусууд тамд төрөх зэрэг нөгөөд үнтэй адил буюу гихсэг олон юм гарч байна. За ийм юмнууд бол энэ номуудын заасан байна. Ийм номуудыг бол уншаарай. Энд ингэж гардаг юм шүү гэж. За ингээд өнөөдөр бол хэдүүлээ энд өндөрлөе. Дараагийн хичээл шүтэн барилга 12 шүтэн барилгын тухай бидний янлагч үнэ гэдэг юмыг үзчихэд тэгээд нирваны тухай хөрөх нирван төрөх мөн чанар гэдэг нэг хичээл орчих юм бол бид нар дунд төрөлхийдний мөрийн дуусах дуусчихж байгаа. Тэгээд бид нар их төрөлхийд ингээд одоо бүр том хараа энэ төрөд ингээд дуусчих жоох. Энэ бол төв дээр бичсэн хэсэг нь. Энд ингээд дуусч ийм хүн хэсэг үлдсэн. Тэгээд бид нар бол энэ бүх одоо хичээлийнхээ явцад би ч гэсэн одоо их баяртай байна. Ингээд энэ номч бүгдээ нь бас дахин унших боломж гардаг шүү дээ. Ламрмыг бас сонсё гэдэг ингээд ирээл байгаа чинь одоо тэгэхгүй бол би баг үзэхгүй ш цааш нь тавьчаад. Тэгэхээр бол одоо та бүгдийнхаа юугаар бас нэг одоо ламрмаа дахиад нэг энэ юу хүртэл нь уншиж байгаа байна. Би өнөөдөр хараад өглөө хараад их баяртай байлаа. Тэгээ одоо бид нэг юм Дэмбэрл янзлж үнэ үзээ тэр нирваны тухай юм уншчих юм бол бид дунд төрлөختний мөрийн хэсэг хүртэл үзсэн. Ламрмыг дунд төрлөختний одоо хэсгийн дуустал одоо бас ингээд сонсчна гэдэг бол бас та бүгд бол ихээ өвчин чармаалт гаргачихж байгаа хэрэг шүү. Зөндөө юм мэдчихэж байгаа. Энд чинь нэг удаад хүн баг ойлгохдохгүй шүл өнгөрөх. Гэхдээ дахиад сонсоход урд нь сонсч ясан хүн чинь шал өөр байдаг шүү дээ. Өөр харьцуулж ойлгоод үзээд явчихна. Би ч гэсэн багшаараа хөтлүүлж ясан, найз нөхдөөгөө нийлээл уншиж ясан. Гэвтэл одоо энийг уншихад миний мэддэхгүй зөв санаар өөрөөр ийм байх шүү дээ гэж бодогдож байгаа зүйл зөндөө гарч ирж байна. За юм байна. Дагиж энэ сагвиг яваад дандан даваа гунлаган бондан чадвар жирэн улсан даваа дамбин юм бор эндөө салж шүү.